Өнөөдөр нэг шийдвэр хийх юм уу? За манай дуу бол ер нь бол Хоёртой холбоотой дуу байгаа. Нэрийг одоо хэлнэ. Нэрийг юу гэсэн нэрийг хэлүүлээгүй. Дуу нэр бол Хуралтай хойд. За эхлэе. Юу юу. За эхлэе, 3 2 1 го. Хуралтай хоёр хөөрхөн шүү. Одоо харахаар хамгийн хөөрхөн санагдаад. Е е е е. Хуралтай хоёр хөөрхөн хөөрхөн хуралтай хоёр хөөрхөн сайхан хөөрхөн хуралтай хоёр е. Одоо хүний хамгийн сайхан хуралтай. Хамгийн сайхан шүү е. Хамгийн сайхан хуралтай. Сайхан гоё байдаг шүү дээ. Хуралтай хойноос зарим нь бас хөр байдаг. Гэхдээ та царай муутай гэж хэлж болохгүй шүү. Бүгд ямар ч байсан хуруу ямар ч хуруунууд хөөрхөн байдаг шүү. Тийм болохоор та нарт суугаад бараг хэллээ шүү. За дахиад явсан одоо гоё дуулж. За дуул. Go. Өглөө биш. Одоо дуулъя. Дахиад go go. 3 2 go. Одоо хургандаа үлдээ. Хонгор шар уурга хонгор шаргал уурга хөхүүлт таг таг таг. За е е е е е е. Хургатай хонин хурга уурга хөхүүлтийн е. Хургатай хонин хамгийн сайхан бэ. За за. За бүгдийг гац өгүүлчихье. За е. Одоо хамгийн сайхан хургатай хонь шүү дээ. Хургатай хонь бол хөөрхөн. Тэгээ хөөрхөн хургатай хонинуудын царайг бүр. За тэгээд заяа тиймэрхүү. Тиймэрхүү би хэлмээр. Бишээ тий бишээ буруу эдтэй тиймэрхүү хэлэхээрээ бишээ биш биш. Тиймэрхүү хургатай хурган хоньтойгоо байж байгаа үзэгдэл болол my god гэчдгийг хургатай хонь хөөрхөн шүү е. За за манай дуу ба дууслаа. Е. За. За би та нарт нэг бэлжээ. Хурган ямар ч өгтөөс гоож болохгүй шүү. Одоо дуу дуслаа ая явна шүү байна. За тий бай. Өнөө чи нэг мартсан байна. Лайк болон subscribe дараарай. YouTube subscribe дээр special видео үзье. Зүг subscribe за за bye.